Hi guys, Beatball Rockstar алтыг аваад Gangster. За, өнөөдөр бид хоёр юу гэхлээр бид хоёр Calvison Falter. Би энийг авчирч утсан л дээр. За, би шít. За, авъя гаръя. За, би энэ хоол жоохон юу явчих. Жоохон юм ярьчих. Өнөөдөр бид хоёр нөгөө нэг энэний өмнөх бичлэгэн дээр нөгөө нэг юу яасан штэ, нөгөө нэг бид хоёр хүүхдүүдийн нэр тавьсан. Тэгээд энэ болохоор энэ 12 буудтай дэвтэр бүр ингээд дуустал нь ингээд бид хоёр хүүхдүүдийн нэрийг бичнэ. За, тэгээд хүүхдүүд одоо ингээд бидний ямар ч хамаагүй хүмүүс бид хоёр ингээд ямар ч хамаагүй хүмүүс нэрийг доор үлдээгээд тэгээд бид хоёр тэрийг нь бичнэ. За, тэгээд нөгөө нэг юу нэ штэ, нөгөө нэг миний Instagram хаяган дээр follow дах. Гэхдээ хамгийн баяр нь миний Instagram хаяг 100 follower хүрсэн байна. Та нарын ачаар л ингээд миний юу 100 хүрж байгаа шүү. Тэрнээс болж тэгэл би юу бичлэг хийгээгүй байсан бол ингээд 100 хүрэхгүй байсан. Тэгээд жоохон жоохон галтар байна. Sorry. Тэгээд та нарын юугаар л 100 follower хүрсэн шүү. Тэгээд та нар эсвэл яаж юм нэрийг төлөх вэ гэвэл та нар өмнөх бичлэгээр ороод үзээрэй. Тэгээд дэвтрийг дуустал Ахаа, нэр бичнэ. Дуустал нэр бичнэ. Тэгээд нэр бичээгүй хүүхдүүд байх юм бол би дахиад бас нэр гаргаж байгаад бичнэ. За, одоо жинхэнэ юм уу уух жоохон хэрэгтэй. А, биш, ингэх юм байна. Яас Нарж байгаа. За, байж. За, эхлээд чи зардал. Оо. Тий. За, та эхлээд зардалж. Сургуультай тэгэхээр хоёр дуртай хүмүүнүүд авсан. Энийх бол тийм baby яга. Энийх бол час удаа. Дүүр юм бэ. Гүзэлсэн. Гүзэлсэн гэж чаана. Аа, би энийг хараад байгаа биш байна. За, үндсэн хуулийн цэцгийн сүүлийн хуралдаанаас гаргасан шийдвэр цэц угсаах ийм танилцуулсан юм а. Oh my God. Би баярлалаа. Оролцож асуудлыг хэлэлцэн шийдвэр гаргасан. Харин эрдэмтдийн талаар олон улсын ерөнхий сайдын Александр Хэрийн газрын дарга танилцуулах. За, дэд дарга Цовдон тэргүүн дэд дарга Мөнх-Эрдэнэ болон бусад хүмүүсийн төлөө оролцсон. За, шийдвэр ер нь холбогдоод хууль бий зэрэг гэж гарсан. Харин талууд ямар суурь илэрхийлж байсныг Энэ хүрээнд ингээд бичлэгээ дуусгая. Тэгээд part 2 гэж орох байх шүү манайхаа. За, bye. Энд 10-аас 10-ыг өгнө би энд. Чи Би нэг ууж байсан болохоор миний төрсөн өдрөөр нь хоёр ах маань өгч байсан болохоор За, bye. Яарвал даран дарвал үнсэн өсвөл нөхөл. Гэхдээ та нар үгүй шүү. Bye..